Сайн бацхан уу? Хэро байна. Өнөөдөр би та бүхэнд 2021 онд нээлтийг хийсэн Таиландын дэм медиум киног ярьж өгөхөөр бэлдвэлээ. Энэ нэмэгтэй бол манай киноны гол дүрийн эмэгтэй Нэм. Тэр өөрийгөө тосгоны хүмүүсийн шүтдэг, баян янг сүнсний дамжуулагч гэж үздэг Нэм тосгоныхоо хүмүүсийг өвчин, хараал, сүнсний асуудлаас авардаг. Кино маань Нэмийн тухай баримтат кино хийж байгаагаар эхэлдэг ба Нэм киногийнхантайгаа хөргөн ахынхаа оршуулгын ёслолд оролцдог ба энэ нэмэгтэй бол манай Нэмийн эгч Ной. Бурхан анх түүнийг өөрийнхөө дамжуулагч гэд үзсэн боловч Ной нь Бурханы дамжуулагч болохоос татгалзан хотын амьдралыг сонгодог. Гэвч тун удалгүй түүний гэр бүлд гай зовлон тохиож Ной нөхөр нь нас бардаг. Энэ явдлыг мэдсэн Нэм оршуулгын ёслолд оролцоод явж байхдаа өөрийнхөө зээ охин болох Минкийг харна. Минк нь Нэмийн бие хөрөнгөт нь Минк нэг л сонин байгааг анзаарсан Нэм маань чи их сонин байна гэхэд тэр хоёр тэр хэрлэлээс сална. Нэм маань нэг өрөөрөө харахад нэгэн сонин эмэгтэй байх ба тэр эмэгтэй нь маргааш нь нас барсан байдалтайгаар болтдог. Нэм маань ч өөрөө гайхсан. Нэмийн зээ охин Минк нь нэг л сонин байгааг Ной Минк анзаарсан ба өрөөлөн ороо шалгахад зан үйлийн элдв янз бүрийн юм байдаг ба энэ үед Минк орж ирээд Ной болон Минийг өрөөнөөсөө хөөж гаргана. Минк телевизийн баримтат кинод оролцож байхдаа энэ үйл явдлууд болдог. Минкийн орой ганцаараа явж байхдаа нэгэн айц хөрмөр байшинг олж харна. Нэг л сонин эзгүй. Ямар учиртайг нь манай Минк гайхна. Гэтэ Нэм маань нэг л юм сэтгэл нь зовсон байдалтай. Маргааш нь болж манхэд манай Нэм автобусанд явж байдаг ба Нэм нь бага хэмжээний ёслол хийж хүмүүсийг хараал өвчин зэрэгээс авардагаараа тосгондоо алдартай. Нэмийн нэгч Ной охиндоо санаа зовоод Бурханы тахилын ёслолд оролцохыг охиндоо хэлдэг. Минк нь ээжийнхээ Бурханы дамжуулагч болохоос татгалцсан гэдгийг хараахан мэдээгүй байдаг ба өөрийнхөө хүснээр зугаалж өөрийнхөө хүссэн бүхнийг хийж гадуур явдаг. Энэ миний хачин байдлын бичлэгийг хийж авсан ба хүмүүс ч гайхна. Эхэндээ Минк нь ганцаараа ярих, шүшэн босч зэрэг хачин үйлдэлүүдийг хийж байдаг. Гэр бүлийнхэн ч энд нь санаа зовно. Минкийг гэр бүлийнх нь эмнэлэгт үзүүлээгээд ятгах боловч манай Нэмч өөрөө зөвшөөрдөг. Минк нь цус алдсан байдалтай. Үер нь хачин байгааг нь мэдсэн Ной эмнэлэг үзүүлэхээс өөр аргагүй байдаг гэдгийг мэдээд Минкийг загнадаг. Минк өрөөгөө цойжлоод ганцаараа байхдаа Ной хамаатан сандандаа энэ тухайгаа дуулгана. Манай Минк нэглөвчсөн байдалтайгаар явж байдаг ба өөрөө ч яг яаснаа мэдэхгүй заримдаа галзуу хүн шиг л аашилдаг. Эндээс болоод найзуудтайгаа зугаалганд явж байгаад найзуудтайгаа муудалцаад үлддэг ба ганцаараа пив уугаа сууж байна. Энэ байдлыг Нэм Бурханы дамжуулагч болсон байж магадгүй баян янган түүний бид шингэсэн байж магадгүй гэдгийг гэр бүлийнхэндээ хэлнэ. Улмаар Минкийн өрөөг шалгахаар очиход Минк л
бие мэдэн сүлдсэн нэг л сонин байж байдаг. Ноёчийн бүхнийг нэг л хэвийн бус байгааг нь анзаардаг ба Минк хүн болгонтой хэрэлдээд сэтгэлээ барьж чадахгүй уйлаад сууж байдаг. Улмаар манай хэд эмнэлэгт үзүүлэх цаг аваад Минк маань эмнэлэгт үзүүлдэг ба Минкийг сэтгцийн асуудалтай гэдэг. Минк ч өөрөө энэ байдалтайгаа эвлэрэхгүй. Энэ бол хутлаа юм гэд эмч нарын хэлсэн үгнээс зөөрнө. Яагаад иймэрхүү хачин байгааг нь Нимийн мэдж байгаа болохоор Минк маань найзтайгаа гадуур сууж агаад өөрийнхөө хамаар оролдоод өөрийнхөө хамнаасаа цусаар гаргана. Ийм байдалтай өөрөө гайхаад яг юу болж байгааг ойлгохоо Минк байна. Улмаар оройн болж Минк найзтайгаа шоу тоглолтод оролцоо явж агаад мөн л бас хачин аашлна. Ийм бүхнийг гэр бүлийнх нь араас нь харж идэг. Минкийн хачирхалтай үйлдэлийг нь цагдаагийн газар нь яг юу хийснийг нь камераар харуулдаг ба энэ үед Минк өөрөө ухаангүй хүн шиг ааш гаргадаг. Энийг мэдсэн манай Минкийн гэр бүлийнх нь Минкт яг юу болсныг гайхна, эмнэлэгт хэвтүүлдэг ба Минкийн эгч нь дотроо нэг юм бодостой. Минкийг Баньянг сонгосон байж магадгүй. Удам дамжуулах гэл яриад байж. Манай хэд чуудалгүй бага насны хоочин зургуудаа хараад дурсамж авах болцдог ба энэ үед Минк ной бяцхан залбирал хийж Минкийг амьд байгаасаа гэж залбиралдаг. Улмаар Ним баха ёслолын тахилга үйлдэх гээд Минкийг авч явах гээд оролддог. Гэвч Минкийн үед их л сонин байдалтай болоод бүхнийг эвдэж хаял зогтож явна. Араас нь Ним дагж авсаар байгаад шүнч шуусан байна, бороо орсон байна. Ашгүй нэг Минкийг олоод эмнэлэгт хэвтүүлнэ. Энэ байдалтай өөрөө ч яг юу болсныг мэдэхгүй ба Минк ной болон Ним нь Минк өөрөөг шалгаж үзэхэд элдв янзын арай амар бохир байдаг ба зарим шашны зүйлс байдаг. Ийм бүхний харсан Ним бага хэмжээний ёслол үйлдэлтэд Минкийг аврахыг хичээдэг. Минк маань дагийн газар дуудагдсан ба Минк өдөр ирэх тусам сонин болж байгааг нь хүмүүс мэдэрдэг. Энэ байдлыг нь цагдаа нараа Минкийн гэр бүлийнхнийг дуудаад сэтгцэн өвчтэй байж магадгүй эмнэлэгт хэвтүүлэх хэрэгтэй. Гэхэд Минкийн гэр бүлийнх нь мөн адилаа эсэргүүцдэг. Ним нь машинаар жоохон багахан хэмжээний ёслол хийчээд харж явж байхдаа нэгэн харанхуй том байшин дотор нэг хүн дуурж байгааг олдог ба очиход хинч байхгүй. Ийм байдлыг хэлсэн. Ним бусдаа ирээд энэ байдлыг хэлдэг ба ер нь бол нэг л биш байгааг анзаардаг. Улмаар Ним нь ууланд очоод бурхнаа эцгэд бурхныхын толгой нь байхгүй болдог ба Минкийн үед бүр хачин болцсон. Өөр аман хохирцсан байдаг.
иймэрхүү хачин байдлыг анхаарсан Минг энэ бол баян биш шулам чөтгөр байгаа гэж дотор нь нэг чөтгөр болсон гэдгийг мэдрэх болно. Улмаар ороод бахан хэмжээний ёслол үйлдэхэр бэлддэг. Нутгийн бас нэгэн бөө ирж Мингийг шалгаснаа. Түүний дотор нь чөтгөр шүүгэлсэн байна. Яралтай гарах хэрэгтэй гэдгийг хэлнэ. Манай нэмж нэг өвгөө дуугарч байсан газар ирээд ёслолоо эхлэхэд бэлддэг ба Мингийн өрөөнд камер байрлуулад шөнө хач авирлаж байгааг нь маргааш нь хардаг. Улмаар манайхан дотор нь яг нэг сонин зүйл байгааг мэдэрдэг ба яг сүнс чөтгөр шүүгэлсэнийг мэднэ. Улмаар Минг ахынхаа хөөхтийг аваа явцсан байдаг ба хөөхт нь ашгүй нэг 9 минут олддог. Ах нь үргэлжлүүлнэ. Минг яараас явхад Минг ах руугаа утга барин дайрдаг ба яг л алхахын даваанд тосхны хүмүүс нэрээд ахыг нь авардаг. Ийм байдлыг нэмд хэлээд их сонин байгааг хэлнэ. Манайхан ч Мингт чөтгөр шүүгсэн байна гэдгийг мэддэг ба нийгмийн ноён нэгч дүүн нэм томоохон хэмжээний ёслол үйлдэхэр бэлддэг. Энэ ёслолыг нийгмийн тухай баримтат киног хийж байсан. Кино багийнхан хүртэл бичиж авахыг хүсдэг. Ёслол болж хахад нийгмийн байдал бүр их хүндэрч нэг шулам гардаг ба Мингийн доторд яг үнэндээ нэг биш маш олон чөтгөр шүүгэлсэн байгааг юунд анзаардаг. Ёслол болж хахад бүгд ямар нэгэн байдлаар хөтөг ба Мингч маш аимшигтай болсон байдаг. Ахынхаа эхнэрийг бэрэгчийг алаад улмаар камерын баримтат киноны багийнхан бас золгүй явдал тохиолддог. Камер нэвдэрч ёслолд оролцсон бүхний дотор чөтгөр сүнс сүгэлдэг ба энэхүү кино маань Таиландд болсон бодит явдлаас зэдвэлсэн гэж шүүмжлэгчид ярьдаг. Энэхүү сонин хачирхалтай шашин зан уйл нь хүмүүст сөрөг нэрөө үзүүлдэг. Дотроо чөтгөр шулам шүүглэхэд амархан болгодог гэж зарим шашны хүмүүс итгэдэг. Киноны төгсгөлд манай гол дүрийн нэм Мингийн дотор орсон чөтгөрүүдийн гарт өгтөх ба цаашид Бан Янг гэх бурхны сүүлийн дамжуулагч энд хүрээд өгч байгаагаар кино маань өндөрлөдөг.
Энэ бүхний эхлэл нь нийгмийн нэгж ноён Бурхны дамжуулагч болохоос татгалцсанаар болдог. Өнөөдрийн кино тайлбар маань таалагдсан бол бидэнд subscribe болон лайк дарж дараагийн аимшигын кино тайлбартайгаа хамт байгаарай.